нийгэм бол хөдөлмөрийн яамнаас асууя. Ер нь татвар төлөгчдөө одоо жирийн ард иргэдэд нэмэр болёо, татвар төлөгч бизнес эрхлэгчдэд нэмэр болёо гэдэг энэ төслийн дотоод яриад байна. Ажил олох эстийн холбоо, үйлдвэрчний эвлэл, тэр жирийн хөдөлмөрчний төлөөллийн байгууллага, тэр татвар төлөгч гол байгууллага, ажил олох эстийн холбоо танхимтай улсын гурван талд хэлцээрээр энэ асуудлыг ярьсан уу? Өмнөөс нь эсвэл одоо Санта Клаус шиг ингээд өөрсдөө яриад байгаа юм уу? Тэдний санаа бодол, тэдний байр суурь юу байсан бэ? Ер нь бол баруунд бол одоо яг эдийн засгийн хямралын үед бол заавал гурван талаараа хилцдэг. Хямралаа яаж шийдэх үү гэдгээ ширээн дээр суугаад ярьдаг. Өмнөөс нь шийддэг. Нэгдүгээр асуулт. Тэдний байр суурь нь юу байсан? Тэдэн дээр ямар хөнгөлт, татвар хүсэлт байсан болоо? Хоёрдугаар асуулт. Уул уурхай яам, сангийн яам нас бай. Төсвийн алдагдал 4.9 их 80 гэдээ байна. Тэгэд алдагдлаа нөхч байгаа арга нь бол докторчлтын сан, засгийн газрын үнэт цаас гэдэг юм орж ирж байна. Дахиад ярий. Уул уурхай баялаг экспорт 25% унчаад байхад оюу толгойх бол зөв зүгээр явсан. Бас дахиад оюу толгой. Оюу толгой бас ерөөсөө их цэрвэх юм а. Өнгөрсөн хугацаанд одоо 19 оны хүртэлх хугацаанд бол 71 тонн алт гарсан байгаа оюу толгой бас. Цэст нь одоо ингээд шилжүүлээд цэсийн ингээд шилжүүлээд нийлүүлж бодох юм бол 250 тонн алттай тэнцэх баялаг оюу толгой бас гарсан. Одоо далд уурхай орхолоор бүр 4 дахин орлого нэмэгдэнэ. Бид нэг юм төсвийн цорхоо яриад төсвийн тодтол яриа суулжаад хэдэнс инээд нь хурж байгаа. Оюу толгойн гэрээг сайжруулах үүрэг бүхий улсын хурлын тогтоол батлсан. Аюур сайхан гишүүн байна, Батардны гишүүн байна, Даваа сүрэн, Болор чулуун, Төрөвч тав гэд эрх зүйн орчин бүрдсэн. Уул уурхай яам, сангийн яам энэ дээр оюу толгойтой түрүү нэг үг ярьсан шүү дээ. Давагдшгүй хүчин зүйл, давагдшгүй одоо ковид гэдэг давагдшгүй байдал үүслээ, эдийн засгийн нөхцөл байдал үүслээ. Яг энэ асуудал бол тэдэнтэй ярих зүйл. Ярих шалтгаан. Энэ талдаа тэдэнтэй ярьсан уу? Оюу толгой манайх нөгөө Монгол орон 30 тэрбум долларын өртөө гэдэг нь тал нь оюутлахын тэрбум 15 тэрбум доллар өөр шүү дээ. Нөгөө засгийн газрын ажлын хэсэг Эрдэнэ соёлтолгоо туужийн 3 гишүүн энэ дээр ер нь хариуцлага байна уу? Бид одоо төсөв сургууль цэцэрлэгээ танах гэж сууж байна. Яг чинь үнэндээ бол нэг 100 хэдэн 140 хэдэн гүйд тэр нэг төсөвд тодтолд орох гэж байгаа тэр нэг хэдэн зүйлээр тойрогтой яаж оруулах вэ гэл бид уралцдаг. Эннээсээ томор сэтгүүл Монгол оронд маш их орлого олж байгаа. Оюут толгойн гэрээг сайжруулах тухай ярьж байгаа. Бидний хэдэн хүнийг шоронд оруулах тухай яриаггүй шүү дээ. Оюут толгойн гэрээг төсөвтэй нэмэр болох гэж л олон жил ярьж байгаа. 3 дугаар асуулт. За да мотоо барьж байгаа энэ хэцүү цаг үед за боловсрал эрүүл мэндээсээ л нэг юм танахгүй шиг хэдүүлээд авчих юмсан. Үнэ төсвийн тэлэлттэйгээр давдаг. Дархан Эрдэнэт үндсэн хуулиар хот болсон гэвэл энэ боловсралын салбар, эрүүл мэндийн салбарын ажилтнуудын нөгөө 5 жилийн тэтгэмж нэмэгдэл гасагдахгүй юу гэж байнга асуугаад байгаа. Би одоо түрүүнээс хойш өчигдрөөс хойш энийг хайлаа юм олсонгүй. Боловсрал эрүүл мэндийн яамны сайд нар нь энэ дээр нэг хариулаач тэр хасагдахгүй. 5 жилийнхэн тэр тэтгэмж санаа зовлтгүй гэдэг би хариултыг сонсохыг хүсэж байна. Баярлалаа тав. Хүрл отсад асуулт нарлаа. Заагаад 3 талд хэлцээр юм таар ариун цай сайд ярих хаа бас холбогдох сайд нар нэрх баг. Ер нь жоохон их том сэтгэж амтмаар байна. Дэлхийн орвоо өвж том. Монгол хоёр том их гүрний дунд байдаг. Ийм том сэтгэж эрүүл сэтгэж зөв юм бод хийж зөв бодлого хэрэгжүүлж амтрмаар би нэгэ хэмж ицсээр л энэ бид нар ч одоо алгууллаа шүү дээ. Өгний өвөн дээр оролж дайрна. Гүтгэн, доромжлно. Ийм зүйл ятгахтай нэг хурлын дэнд дотор баймаргүй. Тэгжээж Монгол улс хөгжих болоо гэж би бодож байна. Сургууль цэцэрлэгүүдээс бид нар танахгүй тэр 5 жилийн тэтгэмж бид нар угаасаа хуультай тэрүүгээрээ олголдож байна. Бид нар энэ ковид гэдэг дэлхийн нийтээр гарчсан байгаа энэ том цар тахлыг бол бид нар эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бид нар бүгдийнхээ нэмж байгаа шүү.
хөрөнгө оруулалтын нэмжээ. Одоо дутуу баригдаад орхичихсан байсан эмнэлгүүдийн бүгдийг нь хөдлөж, сангуулчлалтуудыг нь бүрэнсэн шийдэж байна. Одоо яг коронавирустай нүүр тулж байгаа. Тэр амаргүй ажиллана шүү дээ. Бид нэр шүмжлээд яриад гоё юм цэцэрхэ ярих бол амархан байна. Яг нүүр тулаад ажиллаж байгаа хүмүүсүүдтэй олж очдог хөрөнгө мөнгөний бид нар нэмэл явж байгаа. Ингээд хөрөнгө оруулалт талдаа 200 300 гаруй тэрбум маарна. Яг эрүүл мэндийн салбар, яг энэ чухал салбаруудад нэмжээ. Ажлагсд нь оруулж байгаа тэр салбарууд, тэр ийм хамгаалах хэрэгсэл, эднэрт нь зориулаад авч байгаа зардлуудыг бид нар бас 100 гаруй тэрбум төгрөгөөр урсгал зардал дээр нэмэл орж ирж байгаа. Үүнээс өөр арга бидэнд байхгүй. Юмыг яаж хөтлөх бид нар бэлэн л байх ёстой. Гэтэл би бол онцолж энд хэлмээр байна. Тэгээд таны хэлж байгаа хоёрдохотоо бол ажлын хэсэг бол гараад ажиллаж байгаа. Тэр ажлын хэсгийн хүмүүсүүд мөн тэр компани хүмүүсүүд нь тайлбар хийх баха. За одоо оюутны сайд ойлгох асуудал. За баярлалаа. Гамбаатар гишүүний асуултанд хариулъя. За улсын хурал дээр оюудлагын төсөл дээр Монгол улсын эрх ашигийг хангах тухай тогтоол гарсан. Энэ тогтоолын дагуу засгийн газар дээр ажлын хэсэг байгуулагдаад ажиллаад явж байгаа. Татвартай холбоотой асуудлаар бид нар арбитрийн шүүхэд хамтсан. Монгол улсын засгийн газрын King Spalding гэдэг компани одоо их ашгийг хамгаалах юм гэрээ хийгээд явж байгаа. Энэ багтаа одоо 8-аас 12 сарын хугацаа орно гэдэг ийм урьдчилсан байдлаар бид нарт мэдээлэл өгч байгаа. За өнгөрсөн 7 хоногт бид нар одоо оюудлагын холбогдох удирдлагуудтай хамт уулзалт хийсэн. Засгийн газар дээр үйл ажиллагааны нэрвчсэн төлөвлөгөө гаргаад явж байгаа. Энэ дээр бид нар одоо Дубайн гэж хэлдэг тэр 70 уурхаан бүтээн байгуулалтын төлөвлөгөөтэй холбоотой холбогдох 5 заалтан дээр өөрчлөлт оруулах талаар засгийн газар саналаа тавьсан байна. За яг мэдээж үүний ард одоо санхүүжилтийг олгосон бас одоо хандлагчдын асуудал, олон улсын байгууллагын асуудал босч ирж байгаа. Энэ асуудлуудыг бидний хувьд бас тодорхой мэдээлэл аваад зөвхөн ирээдүйнтэй биш бусад одоо жишээл жижиг хувьцаа эзэмшигчтэй Монгол улсын засгийн газар бас хамтарч нилээдгүй идэвхтэй ажиллаж байгаа. За мөн бид нар өмнөх гэрээн дээр дүгнэлт гаргуулахаар Коник санаачлаг гэдэг нэртэй байгууллага руу хандаад Коник-ийнхэн энэ дээр бас ажиллалт орсон байна. Ер нь бол бид нар олон улсын төвшөнд үнэлгээ хийлгээгүй бас явж ирсэн. Энэ гэрээтэй холбоотой маргаан үсэх нэг суур нөхцөл болсон байна гэж бидний хувьд бол үзсэн. Тэм учраас нилээдгүй тийм наривчлсан техник эдийн засгийн үндэслэл дээр за мөн одоо тэр байгаль орчны үнэлгээнд дээр за мөн одоо илэрц болон металтай холбоотой асуудлууд дээр наривчлсан юм ажлын хэсгүүд гараад явж байгаа. За шаардлагатай бол би холбогдох байнгын хорон дээр эсвэл чуулган дээр өмнө нь бас хэлчихсэн оюудлагатай холбоотой болон энэ эрдэмтдтэй холбоотой асуудлаар яг юу болж байгаа гэдэг дээр миний хувьд дэлгэрэнгүй мэдээлэл хийхэд бол бэлэн байгаа. Шууд бас камерын өмнө ярьж болохгүй асуудлууд энэ оюудлагын гэрээний цаана бас байгаа маа. Ийм байгаа. За мэдээж тэр оюудлагатай холбоотой бас шүүхтэр явж байгаа хэрэгүүд байгаа. Энийг бид нэр хөрөнгө оруулагчид бол зааглаж ойлгооч гэдгийг хэлж байгаа. Нэг үгээрэл оюудлагын гэрээ байгуулагдсан эсэг сэдэл бол буруу байгаагүй. Харин тэнцээ авилгалын асуудал байсан үгүй юу гэдэг бол тусдаа асуудал юм а гэдэг байдлаар бид нэр хөрөнгө оруулагч нарт тайлбарлаж хэлж байгаа юм зүйлүүд бол байгаа. Өмнөх чуулган дээр би бас хэлжсэн Гамбаатар гишүүн шаардлагатай бол уулзаад дэлгэрэнгүй байдлаар мэдээлэл авч болно. Засгийн газар боломжит бүх одоо цаг хүчээ дайжилж оюудлагын төсөл дээр урд өмнө байгаагүй хэмжээний юм зохион байгуулалтаар ажиллаж байгаа л гэж бидний хувьд ойлгож байна. Одоо эрхэм гүшүүн одонгийн цогтгэрэл асуулт. Агам